энэ гайл нөөтийн татврыг ер нь чааштай, ялангуяа нөөтийн татврыг чааштай чөлөөлөхдөө анхаарах нэг зүйл байгаа. Би зөвхөн хүнсний салбарыг оруулж ирж байгаа учраас хүнсний салбарын асуудал дээр ярий. Одоо ингээд чөлөөлөгдсөн сүүс сүүн бүтээгдэхүүн горил, дахианы мах гэд нөөтөс чөлөөлөгддөг зүйлүүд бол байгаа. Энийг бид нэр биш те зөвхөн ингээд чөлөөлөд орхичдаг. Одоо хүн судалж байгаа юмных бол одоо нөөтийн тайлан гаргаж үзээг учраас ойлгохгүй байх л та. Татврынхан байсан бол уулна асуумор байгаа юм. Энийг биш те мөнгө л төлж байгаа бол нөөтийн падан бичиж өгдөг байх хэвээр. Иргэдэд аж ахуй нэгжид одоо энэ чөлөөлцөн өмнө чөлөөлцөн байгаа компаниуд чинь ийм зүйл бол байхгүй байгаа. Энэ одоо чөлөөлцсөн компаниуд чинь өмнөөс одоо жижиг дунд үйлдвэр эрхлэж байгаа хүмүүс тэр хүмүүст биел өгж байгаа аж ахуй нэгжүүд өмнөөс нь төлж байгаа шүү. Тэгээ юу ярьж байгааг ойлгож байгаа байх гэж бодож байна. Би энийг бас өмнө сангийн сайдд хэлээд сангийн сайд бас нэг тийм ойлгомжгүй байдлаар тайлбарлаад өнгөрсөн юм аа. Тэгэхээр энэ нөөтө чөлөөлж байгаа бол нөөтийн падааныг бүх байгууллагуудад бичиж өгөх ёстой гэдэг зарчмаа бариараа. Нөөтөс чөлөөлөгдсөн гэд падаан бичиж өгөхгүй, биел гаргаж өгөхгүй гэдэг байдлаар асуудал тандж болохгүй. За би их процессын нарийн ярьж байгаа шүү. Энийг одоо ойлгож чааштай. Энэ дээр яг нөөтөс чөлөөлчин, гайлас чөлөөлчин их одоо үнэн хямдар нь гой болно гэж байгаа боловч яг хэрэглэгчдийн гар дээр эрэхтэй наач үнтэй болох процесс шүү. Ер нь бол одоо нөөтөс чөлөөлөгдөж байгаа асуудлууд дээр чөлөөлж байгаа бол төр буцаагаа тэр компанитайгаа өөрөө л харьцах хэрэгтэй байхгүй юу? Буцаагаад аж ахуй нэгжүүд дээр нь тэр чөлөөлөгдсөн байгууллагын одоо тэр ачааг бусад аж ахуй нэгжүүд дээр үүрүүлдэг ийм процесс л болох хэрэгтэй. Төр өөрөө чөлөөлж байгаа бол тэр хариуцлага өөр дээрээ авах хэрэгтэй байхгүй юу? Тэр чөлөөлсөн байгууллага өөрөө нөөтийн бадаанаа бусад байгууллагуудад иргэдэд бичиж өгдөг байх хэрэгтэй. А буцаага тэр татрын иргэний газар гэдэг юм уу тэр сангийн яамтайгаа тайлан байлангаа хийхдээ л учраа олчихно юм зүгтэй. Энийг цаашдаа мөрдлөг болгохгүй бол наадах чинь бүр хавтахаар шүү. Ингэж сануулчих хийли баярлалаа.